Дундуур аймгийн цадаргын таман газар соёл урлагийн газраас бүх морины цол дуудах гинг олох соёлын бие тус зүвийг өвлүүлэн уламжлуулах зорилгоор 3 өдрийн сургалт зохион байгууллаа. Соёлын өвтэйгч соёлын тэргүүний ажилтан уртын дууч Эрдэнэ Цэцэг Монгол улсын хүндэт засуулж, жанчив дорж, морь цоллооч улсын ахлахт засуулж, цэрэн даваанаар урилгаар Дундуур аймагт ирж тус сургалтыг зохион байгуулж байна. Сургалтанд гинго бүх морь цоллох сонирхолтой 60 гаруй хүүхэд залуус хамрагдлаа. 12 онд Гингон Сартенд гэсэн одоо Гингоны судалгааны ажил явуулсан. А тэгтээ энд бол дундгой гэлтгүүгээр одоо Монгол улс даяар Гингоны аядан судалж нийт одоо Монголын 30 өв тэрэгчээс ингэж хурааж аваад тэгэд энэ бол ямар гайхамшигтай тий. А тухайн одоо орон нутгийнхаа дууныхаа шин чанарыг одоо хадгалсан юм. Маш гоё өв аялгаанууд одоо байдаг юм байна гэдгийг мэдэж авсан. Одоо энэ судалгааны ажлаа бас судалгааны хаажлын хүрээнд энэ сургалтыг зохион байгуулж байна л да. Гэхдээ ганцхан одоо дундгов гэлтгүүгээр баруун зүүн аймаг тийм ээ. Энд бас хүртэмжтэй байлгах үүднээс одоо маш олон гингод ингэж судалцсан байна. Боржонцгийн өнгийн хөшөө гүнгүү цаашаа хинтийн наадлын сум, одоо чойр, дорнодын наадлын сум гүнгүүд боржон гингодтой байх чинь. Гов тишээ гүний аялгын гүнгүүдэд өмнө говийн Мандлова, Баянова, Цэцэцгээд одоо ачтай аялгуу одоо гой гүний одоо төшөө гүний аялгуу гэхлээр одоо урж байгаа одоо говийн одоо ингийн гол тустаа. Аялгийн сайхава бүгд өвөр ханга чигээд жоохон халах маягтай ч юм уу Эрдэнэлагаад одоо ингээд жоохон халах маягтай ингээд ийм бараг 4-5 янзын ийм аялгуу гар гингол гол байна. Ийе одоо нэг хүүхдүүдэд гинго тэгэл урдан мор цоллох бүх цацх аргачлалыг зааж өгөөч гэсэн би мор цоллолын авья гэсэн юм аа. Тэгээ би 1981 онд юм дуу Аапман нэг сургуулийн амартаар очсон чинь Дундгов аймгийн Цагаан дэлгэр сумын харьяа зүнэлтэй тэгсэн Аапман энэ жил азрагчин гайгуугаа морины цол сураад иргэдэг юм бэ. Тэгээ би тэрний сураад очсон аавч намайг шалгасан. Би хүүгээрээ азаргаа цоллууллаа гэж байна. Тэгсэн чинь яасан бүлэг сонд үгэлдэл чинь. Азаргаа төрүүлгээ мэдчих юм уу? Одоо тэр чинь олон газар адуу өгчлөлд ирнэ. Тэгээд би хүүгээрээ цоллуулна гэсэн. Тэгээд азаргаа төрүүлээд би цоллсон юм аа. Тэгээд тэрнээс хойш ер нь тасраагүй нэг 44 жил болж байна. Тэгээд энэ сурсан өв соёлоо бас нэг сургууль нэгдүгээр 10 жилийн дунд сургуулиас эхлээд одоо энэ аймаг сумуудын хүүхдүүдийг ингээд сурах гэсэн хүүхдэд ингээд суралцуулаад байж байна. Сүлэнчлүүдэд гин голох бүх өмөр цоллооч хүний тоо цөөрч хүүхд залуучуудад соёлын энэ өвийг заан сургах өвлүүлэх уламжлалт ёс заяаг алдагдсан тул соёлын өв тэгч нарын залгамж халааг хадгалахын тулд Дундуур аймагт энэхүү сургалтыг зохион байгуулжээ.